За энэ хуулийг бол дэмжиж байгаа маа. Ер нь ийм хотын асуудлыг өнөөдрийн одоо бие олсон бүх асуудлыг бас шийдэхэд нэлээд том хувь нэмэртэй юм засаглалын том цогц реформ гэж харж байгаа. Аа тэгээд одоо Дархан хот маань бас улсын чанартай хот болж байна. 100 мод хот маань улсын чанартай хот болж байна. За Сэлэнгэ аймгийн Сүхбаатар хот, Мандал хот, Хөтөл хот гэдэг ингээ орон нутгийн чанартай 3 хот болж байна. Иргэд нь хотынхоо орон нутгийн чанартай хотынхоо даргаыг өөрсдөө сонгоод ингээд явах нь зөв гэж бодож байна. За энэ хууль дээр харин энэ тосгодын асуудал дээр ялцчихгүй над хэлэх зүйл асуух асуулт байна. Сэлэнгэ аймаг бол хамгийн олон тосхонтой, 6 тосхонтой. Үүний дараа Хинтээ аймаг 5 тосхонтой байдаг. Нямбаатар сайд өөрөө сайн мэдж байгаа тийм. Тэгээд тосход маань зарим аймгийн сумдаас олон хүн амтай. Аа тэгээд яг нүд сумынхаа төвөөс аслагдсан юм тосход олон байдаг. 80 км, 100 эдэн км-ийн зайд замгүй. Аа тэгээд төрийн үйлчлэгээ нөгөө багийн статустай байдаг болохоор төрийн үйлчлэгээ заавал тэр хол очиж сумын төвдөр очиж шийдүүлдэг. Тэг энэ үнэхээр их одоо хүн суртал үүсгэдэг. А энэ хууль дээр би бас нэлээ хилцүүлгүүд явсан учраас тосхны захирагч нар маш их зовлон жаргалаа та бүхэнд хилцүүлгийн шатанд хэлсэн гэж хэлээ. Гэтэл тэр зовлон жаргалтай холбоотой нэг ч асуудлыг энэ дээр тусгаагүй байна. Одоо энэ хуулийг харахаар нэг 8 чигүүрэг яг л нөгөө багийн засаг даргын чигүүргүүд энэ дээр байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ тосгодоо бид нар сумын статустай болгоод иргэдэд үйлчлэгийг нь ойртуулмаар байна. Энэ дээр анхаарч өгөөч гэж хүсмээр байна Нямбаатар сайда. За ондор мөшөний асуултанд хариулъя. Яг нь ер нь бидний энэ хуулийн энэ 30 гаруй хуулийн агуулгыг бүгдээ нэг зүйлээр бид нар ойлгох хэрэгтэй. Та сая үгэндээ хэллээ. Сэлэнгэ аймаг хамгийн олон тосгодтой гэж. Өөрөөр хэлбэл Сэлэнгэ аймаг хамгийн олон суурин ийм хот тосгоны зохион байгуулалтаар хөгжиж ирсэн. Харамсалтай нь бид нар хот тосгодод таны яг хэлж байгаачлан засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн чиг үүргийг шилжүүлж чадаагүй улмаас хотоосгод нь хотоосгодын байдлаараа хөгжиж чадаагүй. Суурин газарт нэн шаардлагатай ариутгах татвар одоо халаалт, дулаан, цэвэрлэх байгууламж, за цаашлаад хог боловсруулах үйлдвэр эдгээр ерөөс огт шийдэгдэж ирээгүй нь бид нар өнгөрсөн 30 гаруй жилийн хугацаанд хотоосгодод засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн чиг үүргийг шилжүүлж нэгдүгээр чадаагүй, хоёрдугаар хотоосгод суурин газарт одоо байх эдийн засгийн хөшүүргүүдийг бид нар бий болгож чадаагүй нь бидний энэ суурин газрын хөгжил таруу нэг төвд хот руу шилжих одоо том үндэс болсон. Таны хэлж байгаа асуудлыг энэ хуулийн төсөл дээр бид нар ингэж бичиж байгаа. Засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд оруулж байгаа нэмэлт өөрчлөлтийн хүрээнд хотоосгодод гэрээний үндсэн дээр засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн чиг үүрэг буюу сая таны хэлж байгаа сумдын чиг үүрэг тэдгээрт байдаг төрийн үйлчлэгээний чиг үүргүүдийг хамтдан шилжүүлэх энэ боломжийг нээж өгч байгаа. Өөрөөр хэлбэл тэр хот тосгон өөр өөрийнхөө онцлогоо шалтгаалаад зарим нь өөр дээрээ тухайн сумынхаа төрийн үйлчлэгээний бүх чиг үүргүүдийг шилжүүлж авч болно л гэсэн ийм агуулгаар орж ирж байгаа. Дагж байгаа засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн тухай хөлдөнд.